За Улаанбаатар хотын хэмжээнд нийт 150 төгрөг хэмжээний сургуульд 307 мянга орчим хүүхэд суралцж байна. Эдгээр хүүхдүүдийн 300 мянга орчим хүүхэд бол яг 2 ээлжээр, за 5600 орчим хүүхэд бол 3 ээлжээр хичээлж байгаа. За үүнээс харахад бол 1125 хүүхэд буюу нийт сурагчдын 0.4% нь ерөөсө ганцхан ээлжээр хичээлж байгаа гэсэн үг. Суралцах орчны үед аваад үзэхэд бидний 10 жилд байхад бол өдөөс өмнө хичээл ороод өдөөс хойш бол багш хоцрогдолтой хүүхдүүдийг бол авч үлдээд 2-3 цаг давтлага хийлгдэг байсан. За тэгвэл нийт Улаанбаатар хотын төрийн эмчийн сургууль суралцж байгаа хүүхдүүдийн 99.6% нь багшаас нэмэлт даалгавар авах хоцрогдлоо арилгах ямар ч боломжгүй нөхцөлд суралцж байна гэсэн. Хүүхдүүдийн зочид хөдөлгөөнийг одоо ингээ харахаар дүүрэг хооронд 168 мянган зочилт бол тоологдоод байгаа. За энийг яаж гаргасан бэ гэхээр жишээ нь Баянгол дүүрэг дээр нийт хүүхдүүдийн 73% нь яг Баянгол дүүрэгтээ сурч байна. Үлдсэн 27% нь бол өөр дүүрэг шилжин суралцаад байгаа гэсэн. За мөн Баянзүрх дүүрэг бол 81%-тай, Сонгоны харахад 79, за Сүхбаатар 71, Хангул 78, Чингэлтэй дүүрэг бол бүр 64%-тай асуудал бол гарч ирж байгаа. Ерөнхийдөө өдөрт дунджаар 2 цагийг хичээл хийх, хичээлээ давтах, тэ нэмэлт секс дугуйланд хамрагдахын боломжийг алдаж байна гэсэн. Нийт Улаанбаатар хотын төвийн 6 дүүрэгт 168 мянган хүүхдийн зочид хөдөлгөөн явагдаж байна. Бид энэ асуудлыг шийдэж чадах юм бол давхар ард замын төвжирлийн асуудлаа шийдэх бүрэн боломжтой.